Байна уу? Юу хийж байгаа? Өө, дими дими өгш. Дими чи явах өгш нэг машин тэрэг авах гаа яваад байгаа чи мэдж байгаа даа. Тэ. Тэгсэн харин толгой эргэчээд бүр толгой гарчлаад 300 сонирхоод ирсэн чинь Кяру ороод ирсэн чинь нэг манийх нь харизма таарсан. Дажгүй машин санагдсан юм ороод ирлээ. Тэгээ сонирхоод хүмүүстэй нь уулзаад ингээ явсан чинь их боломжийн тэрэг харагдаад байх юм. Тэгээ ерөнхийдөө нь уулзсан чинь яг хөө сонирхож байвал нэг 2 хоног тестлээд үзээч гээд. Чи завтай бол цуг явах уу гээд байхгүй. Оо тийм штэ. Мөөгийн нүүд нь холын зай VIP юу? Тэгээ. Тэгээ. Өгшин мөөгийн ярьчих. Би тэгвэл эндээс одоо унаад аваа гараад яваад очие. Чи ч манийгоод бол спортын мастер юм штэ өгш. Тэ? За. Энэ л надад айгүй таалагдаад байгаа машин байгаа даа. Гоё харизматай машин санагдаад. За окей. Өгшин мөөгийн ярьж байгаа, тэгээ ажил дээр нь яваад очие. Аха. За. За, тэгээ нэг иймэрхүү л машин байна да. Та тэгээ өшөө дэлгэрэнгүй яриулах уу? Шаардлагагүй тэгээ. Ер нь бол таалагдаад байна. Ах нар нь одоо ингээд өнөөдөр юм уу маргааш өглөө эрт хөдөө гарна. Тэгээд машин ярьж байсан хүмүүс өөрсдөө учрыг нь л явчих واخ. За тайлбарлаад ах шаардлагагүй. Өөрсдөө танилцсан явбал илүү гоё байлгүй те. За тийм ээ. За. За та тэгээд сайн яваад ирээ. За, гялалаа. За. За. Би хаалга нэг. За. За, баярлалаа. За баяртай, сайн ороо. Гялалаа галаа. За хөдлөөд ингэ явчих. Тэгээд. Гарыг. Оо, хэдэн цаг болж байна? Хэзээ ирнэ гэсэн бэ? За уучлаарай. Заваасаар хотын бүгд. За уучлаарай. Миний өгшин бэ. Чи. Тэхөө. Сайн байна уу? Таван төгөөс. Уучлаарай. За уучлаарай аваа. За үзье. Аа суу. Аа, манай Суух юм боо би. Өө, нөгөөд мөрөнд яасан юм бэ? За хэдүүлээ дэлгүүр ороод Янзын хүмүүстийнхээ мэг зохицуулчаад тэгээд хөдөлгөөн янзын хөдөлгөөн биш нэрээ. Мангар том дэлгэцтэй юм бэ. Нэт ёо, new. Араа мараанд орж байгаа сони билээ бас нач. Тийм бэ. Өө чинь сонин юм бэ. Энд чинь араа мараатай нэмж хасна. Энэ шал өөр бас технологи шүү нэрээ. За хөдөлье орилоо. За хөдөлье явъя. За. За араа нь яах юм? Мушигдах юм бэ? За ингээд дээ. Ингээд ээр ухрах. Оо камера маань сүртэй байна ч үгүй. За хөдөлье. За хөдөлье. За. Оо турбо шугнаад л. Турбо шугнаад л. Нэгэ. Старт барьж гэнэ үү? Арын машин юу? Чинтэй жоохон танилцаад. Энэ өрүүл мөрүүл бол сайхан юм байна уу? Яаж юм? Гоё дөрвөлжин мөрвөлжин юм шиг. Дөрвөлжин мөрвөлжин. Одоо машин болгож идэв болсон биш үү? За, энэ дээр юу юу вэ? Драмод. Автохолтой юм байна. Автохолтой юм байна. Map гэж шин. Map тавь л да. Өө, чи утас холбоогүй юм шүү. Аа, мөнгө хөрдөн. Энэ аягүй зөөлхөн юм бэ. Зөөлхөн байна. Тийм бэ. Харин би барай явсан чи ухас ухсан хэлээлээ. Дийлэл тэр гэхэд. Явтал бол зөөлхөн юм биш үү. За, ингээд map тай. За, окей. За, очих. За, мастера. Нар шингэхээс өмнө отголох газар очихын тулд одоо шааж өгнө шүү дээ. Аа? Хаашаа явах юм? Чулууд оруулах чилээ. Энэ ганцын боож идээд мар гэж сууж байгаа. Зайтай шүү дээ. Ямар хамаатай юм бэ? Бууцаар болоо шүү дээ. Шинэ машин байна. Спортын мастер барьсан байна. Юунаас найх вэ те? Энэ харин юу н аягүй хөөрхөн юм юм. Нээрээ нөгөө нэг парны Зөгөөний үр шиг. Харин тийм. Олон жижигхэн сар жаргууд ингээд би нэг хаад юм шин. Чи утастайгаа холбохгүй Starlink-тэй чи Starlink-ийн холболтой. Ясна дүүрцэн тэнэг шүү манай мөг. Оо ёо. Ааштай байна уу? За, зүрх мөрх зүгээр яваа. Өш аль дэлгүүр орох юм бэ? Наа цаар шил юм авахгүй бол маргааш шинэ урт. Карфур орох юм уу? А? Карфур орох юм уу? За, тэгсэн ч яах. Наа чин сод Монгол хэрэггүй юм биз та тий. Шунхлаа оръё гэлч. Шунхлаа найдвартай шүү дээ. Станцаар Шунхлаа дээрээс бензин дүр. Баба ханд Шунхлаа оръё гинэ. 600 андуурчлаа. Юу вэ? 600 андуураад тахтай. За, Шунхлаа хоёул бензин юм уу? Тэгээ хоёр машинаа дүүрч. Банк нь хаана энэ? Энэ талтай юм байна. Энэ чинь сумын талтай юм чинь. Чи л мэдэх байх. Би наадах чи барайл ирсэн. Энэ талтай юм байна. Тэгээ энийг дүүргээд нэг үсэ их. Түшнэ дээ. Баримтыг гаргаж байна. Аа. Түшнэ дээ. Яа тийм бэ? Дард юм байна уу? Яа тийм бэ? Шинэ машин өстө мэдэхгүй байна. Банк нь яаж Аа, дараа донгод байх. Тэгж байх. Тэгэх байх. Сандал нь ингээд доороос ингээд хүрдгээр гоё үстэй. Яаж яана? Сандал нь доороос хүрдэхээр гоё үстэй. Тийм үү. Ийшээ гарч үзсэн Цаадаа нөгөө машин ачив. Долоон нөгөө нөхөр яваа. Мөнгөтэй энэ ёо ёо. Одоо энэ гол Яаж ийм? Оо байна уу? Оо за. Цочоотой мочоотой жаахан хүн зочж байгаа зүгээр. Чи энэ дэлгэцэн дээр кино минь гаргаад талтай. Шунхлагийн бензин юм дажгүй юм уу? Бай хөдөө гадаа явдаг манайс шунхлаа зүгээр шүү дээ. За. Тийм ээ. Тийм шүү дээ. Тийм шүү дээ андаа. Е бэ бэ. Замаа. Болчих. Болсон уу? Окей. За. Аа за, баярлалаа. За, түлш шүүл. Хүү нараа банк түлшээр 800 явна шүү. 800 явна. Тэгээ 807 явна шүү. Би нараа лайн мэдэгчтэй юм бас. Банк нь хэдийн банктай юм бэ? Сая хэд орсон бэ? 80 80 Энэ нараа лайн мэдрэгч буюу цагаан зураас мэдрэгч байгаа байхгүй юу? Одоо ингээ ингэж явж байгаад ийш ингээ дараа өрүүл ингэ буцаад ингээ татаад байдаг байхгүй юу? Ойлгож ийн үү? Өрүүлээ тавьчааш. Ойлгож ийн үү? Ойлгохгүй юу чи? Өрүүлээ тавьчаач. За, тавьчихсан. За, тавьчихсан. За, явж гин. Одоо сүүлийн үеийн машинууд бүгд л юм болж байгаа бох та тий. Яг лайн Манай энэ зам тэмдэг тэмдэглэгээ л тийм болцсон болохоос тий. Ваа, хөдөө шороон зам дээр гоё үл яваад гоё юм бэ. Шороон дээр гарч байгаа л яг эд бэрэн үзье. Шулуун дээр нэг шаагаал тий. Тэгээ. Ногоорд могороод гоё болцсон байх чинь гадаа чи. Аа? Үний чи гочлогноос залаад чи гурван гэрэл нассан шааж. Нарын судал нь халдварлалтай биш. Энэ утсаа нэг холбоод өгөөч. Яг холбох гэхээр л тийшээ ийшээ. Тэгээ хол нэг холбоо тавиад тэгэл болоо шүү дээ. Чиний хэрэг байхгүй, зүгээр энэ дээрээс шааж шин. Яаж За, энэ тэр QR кодыг уншуулчаа шүү дээ. Ой. QR кодыг уншихаар орж гинөө. Одоо yes дараач. Мэдчих. Аа, арайч та бас yes мэддэг тий. Одоо яах юм? Одоо яах вэ? Одоо утсан дээр өдрөд шээ. Одоо утсан дээр их дуу болчихсон. Энэс арай. Моди. Энэ юм шүү. Мо Наа чи одоо дуугаа зогсооцсон байгаа уу? Моди. Гоё юм бэ. Олчихсон. За. Дугаар тавь. Олчлоо, энэ дээр өрөлдөн дээрээс нь олчлоо. Чи на утсан дээр чи Утсан дээр чи яваа дээр өө. Чи одоо яг гардаг. Хаана яваад байна? Үе. Машины хөгжмөр сонсъё мөнгө гэртээ. За, мань айгуу холбогдсон гэж шүү дээ. Мань айгуу томорд гарч ирсэн шүү. Өөртөө учраа очно мочно гэсэн чи хил дутааш яасан. За, одоо. Аа. Wow, nice. Ай, ай. Ой, шууд дараа гүйцэтгэх нь шууд энэ талдаа юу гарч шít, камер гарч шít. Одоо энэ талд камер гарч. Оо, тийм ээ те. Тийм үү? Аа, дохоо өхөр ингэ гарч байгаа юм. Мань гурыг бол IQ-тэй байна чи. Тэ. Чи нэг бяртайхан базаад үзээч. За, зүгээр яа. Ойгоо хүлээсэ. Тэр Зэ дараад үзье. За. За, дарлаа. За. Оо, хоёр барьд юм бэ. Оо. Тэр нь Ядаа шүү дээ. Ялгаатай. За, тэр шоргоолоо мөчсөн. Хоёр барьд юм бэ. Одоо бүх амьтан хөхтэй байд юм л та, мөөмтэй гэсэн үг тий. Ганцхан амьтан мөөмгүй байдаг гэнэ. Тэр ямар амьтан? Би гэхээс. Аа? Мөөмгүй мөөмгүй огт мөөм байдаггүй. Одоо эрэгтэй эмэгтэй бүгдээр мөөмтэй шүү дээ тий. Эрэгтэй эмэгтэй. Ганцхан амьтан мөөмгүй байдаг гэнэ. Халим халим. Мөн үү? Биш. Эмэгтэй ч гэсэн үү? Өө, нэг л амьтан байхгүй юу? Мөөм ирээд. Эмэгтэйд мөөм байна үстэй. Эмэгтэйд мөөм байна. Мэдээж. Тэгээ бид нар ч гэсэн мөөм байгаа шүү дээ. Харин тийм ээ, тэгээд нэг амьтан тийм мөөм байдаггүй гэнэ л дээ. Тэр ямар амьтан бэ гэдэг асуулт. Адуу юм уу? Аа? Чи сая адуу ороод тэгээ үстэй. Адуу. Морь гэсэн. Ерөөсөө мөөм байдаггүй гэнэ. Ганцхан амьтан. Тийм шүү дээ. Аа? Тийм шүү дээ нэрээ. Бүх амьтан бүх эрэгтэй эрэгчин бүх амьтад ерөөсөө мөөмтэй байдаг. Ганцхан адуу л ерөөсөө мөөмгүй байдаг. Энийг хүнд ингээд камер мамер бол өстө үнэндээ супер юм наа. Харин дээрээс хараад ингээд үгүй ээ. 360 камер юм бол аа. Гоё юм байна. Камер мамер одоо тэгмээр дээ. Одоо тех байлгүй тий. Энэ ичээд жоохон хүүхдийн тус юм шүү. Ямар байвал зүгээр юм. Би одоо скриншот Ичээд бааварта том байвал байдаг. <laughs> Бүр энд гараад ирсэн. Одоо энэ тасмаа тий. Миний давуу тал нь өөрөө араамтай юм байна. Одоо ер нь сүүлийн за яг нэг юм одоо хятад машинууд Монгол их орж иж байгаа шүү дээ. Тэд нар чинь араамгүй байхгүй юу? Ерөөсөө одоо нөгөө одоо юу гэдэг чинь харьяар уу шууд амаржийн гартай. Тэгээ араам байхгүй болохоор нөгөө джип гэдэг яг үндсэн хугтхан бол ерөөсөө араам дээр л тэр нэг тогтож байгаа шүү дээ. Тусдаа араам дээр. Тэгж байж ачаал даах чадвар мадвар нь хамаагүй илүү болж байгаа байхгүй юу? Энэс араамтай юм бэ. Тэр нэг олзорхтой юм байна. Энэ чинь нэг Хус гээд байгаа юм уу? Ус гээд байгаа юм уу? Ус юм уу? Түрүү хус. Чи түрүү яг хус гээ үстэй. Хус ус хоёр жондоо юм байгаа нэ. Чи яг адилхан хэдэд байна л да. Хоёр дүлийн. Тэгээ усны өнгө гоё болчихжээ л гэдэг. Түрүү. Тэгээ сая болохоор бас усны өнгө л гоё болчихжээ л гэдэг. Тэгээ чи түрүүн бол хус гэсэн юм байна тий. Гурван цаар байгаа дүлийн болсон байгаа шүү. Тэр сая нүгэн хангаад юм дээр нэг ах 300 магаар буудаад. Дүлийрээ төгөөд. Буулгаа дэмжээд бууж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь хэвтэж байгаа буусан тас гээл явсан. Өө, газар нэвсэг гээд 300 V маг чадсан шүү дээ. Тэгсэн чинь нөгөө бууж байгаа гарсан чихээ огс хэвтэн. Йоо ёо гээд. Чихэвчгүй Маазалтай шаацсан юм. Маазалтай би 300 V маг тэгээ чихэвчгүй буудсан. Маазалтай 300-аар будаж байгаа байхгүй юу? Тэгэл түнк гээл тэр чи хэд будлаа? 4 цаашаа бараг 8 будсан юм шиг. Тэгсэн. Аагүй эхлээ дөрөв буудсан юм. Чихээ ухаад л эвтэй зүгээр юм. <laughs> Юу нөгөө тэгсэн юм. Ухаад гарах дүү юм биш. Тэгээ бид хоёр наан шоолж инээгээд Би дараа татаа унтсан. Тэмцээн дууссаны дараа Өлзийд хэлдэг байхгүй. Өлзий, Өлзий тэр нэг ах бай. Тэр ах 300-аар буудаад тэр чихэн дүлээрээ төргөнд буудаж байхдаа чихээ ухаад мөг дээр шоолоод хөргөө гэсэн чинь манай хөргөө ах чинь. Тэгээ чи чихэвч өгөхгүй байсан гэдгсэн чи мартчих гэж юм. Чи тэгээ чихэвч өгөхгүй байсан гэж харин мартсан байлаа. Нэг бодлын гоё, нөгөө бодлын бас жоохон уйтгартай гэх юм. Машин хэтэрхий амар болоод ирэхээр одоо мань чи одоо тэгэл манай чи хөдөө мөдөө явахдаа тэгэл механиктой том хүчтэй мотортой машин маа тэгэл гоё шүү дээ бас тий. Аа? Айлтай машин. Оо зүгээр ээрүүлээд л зүгээр хүндрүүлээд л. Одоо тэгээ хүссэн хүсээгүй л смарт л болж байна л да машинууд. Бүх юм компьютер жол. Миний чинь энэ машины чинь өнгө ямар өнгө гэдэг билээ? Цөлөө өнгө лөө? Тэгэх байх тий. Цөлөө өнгө гэдэг лөө? Сөрийн шар. Тийм, цөлийн өнгө гэдэг лөө. Эмэгтэй хэл дээр бол би гэж. Энэ сандал бол ёстой гоё юм байна. Яг гоё таарч. Сая бид нар цонхоо голохдоо гурван кнопкон дээр дарсан байсан чинь Конок биш, конок. Конок. Тэгсэн чинь гошлондоо шатаа. Алдсан шиг болоод байсан. За сайхан очт. За ямар хоол хийх? Тоглоод авал. Орой юу хийж идэх вэ? Оройн хоолоо. Одоо очиод сайхан. Мах шарах юм уу? Совин сэгсрэхэд ядаад тах юм байхгүй шүү. Юу хийл дээ? Стейк шаръя л да. Өө би стейкний амтлагч авдаг гэж. Байна байна. Байна. Йоо ёо. Явж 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 явж. Явж явж явж. Энэ ямар зүрх? USB кабель. Зөндөө гоо. Чи энэ залгахгүй тэн дээр залгах. Энэ зөндөө байдаг юм. Энд хоёр, энд хоёр, хоёр, энэ сандалныхаа энэ талд бас ингээд 6 USB оролттой ганц юм байна. Ганц нүх булаацалдаад байхгүй юм тий. Байхгүй. Дуртай дуртай руугаа. За янз нь үү? За. Гоё газар байна энэ хотглох. Цонхоо алдаа мөн тавь. Цонх монхоо ха. За ёстой гоё газар байна өө. Гэжгүй юу? Янз юу? Янз янз. Аа нэр нүд Эндээ сайхан гоё майхангаа бариад отоглоо. болсон газар. Хаана? За малзуулъя. Гялзээ. Малзуулъя. Бүх мод нахиалцсан. Ногоо ургаад гоё байна өө гоё. Чиг үнэртээд тасархаа. Аханд юу уурган гэрлээ авсан юм уу? Авсан юм. За окей. Good. За сайн явж ирэв үү? Сайхан явлаа, сайн явбоо. За хөдөө гараад ирсэн сайхан. Аа янз нөө ойрд гараагүй. Тэгэл шууд л гэртлээ шүү дээ. Тэгээ шууд ойртоол те. Тий. Гоё байна гоё. Ямар сайн та хэн бид хоёр бабуу бид хоёр яриад сууж байгаа гэсэн чинь та хэр тоглов? Хэдэн за нэг 20 дараа нь 10 гэхэр чинь сар гарan тоглолоо гэсэн чинь ядарв ядарлаа ядарлаа мэдээ ядарсан. Чөлөө даралт ихсээд баларх шахлаа тэр гэсэн чинь тэгэхгүй яах юм? Та чинь нөгөө хээр гадаагаа санаад үхэж байгаа үдээ. Харин ягаа ч өглөө эрт очсон тэнд чи одоо хэдэн цаг үлээв та. Тий. Ай за одоо сайхан отголоо майхан аваад. Тэгээ хоолундаа ичт тий. Тэгээ. Гоё. Ямар ч байсан машинаа гоё тестлээд. Отгодох газраа ирчлээ. Маргааш тэгээд гоё газраар явж үзнэ. Миний хувьд бол бас яг буу шидэм сонирхдаг шиг яг машиныг бол сайн мэдэхгүй. А гэхдээ бол энэ Солонгосын К-гийн Тасман гэдэг тий. За энэ одоо пикап. Ер нь бол уртаараа Такома шиг ийм хэлбэртэй машин байдаг юм байна. Тэгээд одоо манай машин байдаг Памбаг маань ер нь бол энэ талаар дэлгэрэнгүй сайхан мэдээллийг өгөх байх. За энэ хараа манай энэ аяллыг ивээн тэтгэхэд тийм Премит гэдэг энэ компани ийм махны гоё ийм цуглуулга явуулсан байна. Энэ дотроо одоо юу байдгийг мэдэхгүй байна. Задалж үзье те. Энэ яаж задал? Аа ингэ тийм байна. Оо янзын юм байдаг юм байна. Энэ хараа Шууд шардаг юм байна те. Стейкний махнууд. За энэ хоолны чинь мах байна хоолны мах байна. За ийм гуяны цул юм уу да тий. За энэ юуны мах байна? Энэ дээр тайлбар байгаа шүү дээ. Энэ дээр. Үгүй таалах гэж шүү дээ энэ одоо. Энэ бас л хоолны мах л тэгээд тэр юу шаарддаг л байна. Тийм ээ. Наад чи хавиргаагүй юу? За энэ гоё алгалсан юм хөхтэй. Стейкний мах юм уу? Стейкний. За ийм махнууд байдаг юм байна. Аа юу Цаг барина гэнэ үү? Голцоо. Энэ халуун болон хүйтний 3 цаг барина гэж энэ уутандаа бол гоё юм байна. Гэсэхгүй тэгээд энэ хөв өлдөө байна. Энэ машин зэрэг явж байхад хөдөөч мөдөөч А голцоо үхрийн мах байдаг юм байна те. Тийм наа чинь одоо дандаа нөөдөг хинтэд яагаад байгаа үржүүлээдгүй биш ээ. Ер нь аялд явж байгаа улсууд л хэрэгтэй юм байна да тийм ээ. Тийм байна. Үгүй гэртээ шавхад гоё л юм байна. Тийм тийм. Гоё юм байна бид нар. Ер нь аялалд илүү тохиромжтой юм байна Тийм байна, тийм. Аялалд ингээ явхад ингээд мах нь хэрчсэн. Оо ийм жижиг Тэгээ тэр юу нь уут нь ямар байна гэнэ? Уут нь ингээд халуунаа барьдаг. Тийм байна тий. Тий. Хүйтнээ барьдаг. 3 цаг барина гэнэ. Тэгээ ингээд гоё. Ийм залсан байж тээ. Гоё юм байна. Боломжтой. Гоё. Аа гэссэн ч гэсэн энийг нэвтлээд нөх шүүсэн мүсэн гоож байдаг байхгүй. Тийм байна. Гоё савлгаатай юм биш. Болохоор мэ тий. Дараа нь. Тий. Барьчихна. За одоо стейк шарж идэ хэдүүлээ. Баа хоёр гүйж байгаа. Би цөөн хэрж байна. Ийм мах байсан бол мэдсэн бол хоньны хавиргатай цөөн хийж байгаа юм. За. Одоо стейк шараа маргааш сайхан юу хийж иднэ? Маргааш жоохон юу яаш штэ. Бас үл бадрангуй сэрнэ штэ. Сайхан Ямар олоод явж байгаа юм бэ та чинь? Өө. Шүлэн дээр нь яс чанаа шүлэн дээр нь сайхан будаа хаяад. Яахан борцны хог могтой байл тээ. Энэ шинэ ногоо хаяхад зүгээр шүү дээ. Тавиа. Зулгаагаа сайхан ингээ шинэ ногоо. Аа. Энэнгүүрээр нь яргуу ургаж юу? Яргуугүй байлээ. Би түрүүнээс хойш хараад энэ уул энгэрлэгч гэсэн байхгүй. Мал идчихэж байгаа. Бүр тагдарсан юм байгаа үү? Байхгүй болсон баг. Өгшрөөд л. Тий. Сая тэр замд л бол шар аргуу маргуу нэг хэсэг энгэр мэнгэр дээр бол битүүл. Тэ. Битүүл. Чанар нь ер нь ялгаа юу вэ? Шар цэнхэрийн. Ер нь нэг ялгаа байхгүй. Ялгаа. Ялгаатай үлгүй байд юм бэ. Нэг нь шар өнгөтэй нөгөө За тийм ээ. Нөгөө яргуу би идмээр байгаа байхгүй юу? Ялгаа нь байгаа л да. Гэхдээ ер нь Долоо яргуу иддэг гэсэн. том Нөгөө гурван багтал хангалттай юм билээ. Тийм үү. Долоо молоо хамгүй зүйл шүү дээ. Oh, hello. Гурван идэхдээ ингээл Yes. халуун өргөөл долоо молоо ихэднэ. Тэгээ жилээ даачих юм билээ. Би зажилдгүй, залгичдаг. Шууд. За тоо тавьчих. Задалж байж эндээ гоё ингэж шингээж өгсөн юм биш үү? Тий, тэгээд хоолойнд нөлөөлдөг тий. Голдог үлээ. За дээрэс нь энэ гоё алтан говь сайхан пиартай. Энэ одоо манай Апугийн үндэсний үйлдвэрлэгч те. Апугийн одоо энэ сайхан пив Аата орж ш. явж байна. Миний энэ янз бүрийн гашуун Стейкний мах нь аль нь? Уудгүй юм гэхэд Чи үсэг тайлагдаагүй ш. тэрэлж байна. Стейк ма. Сэлэг байна. За ингээд яг сайхан цэвэр агаарт ингээд галаа түлээд тойрч суугаад худлаа яриад Та өнөртэй тий. Уух нь уугаад Уудаг хүн байхгүй таа. кофе уух нь уугаад Аа тий кофе. тий. Хотын шигнээс нэг жаахан ч гэсэн гараад цэвэр агаар амьсгалчхаад байхад гоё л доо. Хил галын хоол бас. Аа за за. Ширмэн тогооны хоол бас гоё шүү дээ. Энэ жоохон үнэртэй ирэхээр нь луунгийн очих уу. За хийх юм. Хийх үү. Гоё. Огш төмс аваад. Сайхан шарж байгаад хавиргатай цувийн сэгсэрнэ гэж. Хавиргатай. Ногоотой сайхан цувин. Энэ өрөөний хоол. А та нар стейк идэх гэж байгаа юм байна те. Ямар онгороо юм бэ те. Энэ дээр гоё одоо Ма энэ стейк чингүүд энэ сонгоно аваарай. Шарнаа. Одоо Би болохоор ингэж ногоог нь ихээр суурж байгаа махаа ингэж шүү дээ. Хийдий. Одоо энэ хавиргатай болохоор чи хавиргыг гоё ингэж нэг юм гоё сайхан шарж байгаа. 20 тогоон дээр хоол идэж өслөө шүү дээ. <laughs> Тэгээд л тарганы махаа чанана. 40 Тэр нь дээр үед намайг хүүхэд байхад ингээд манай хөгшин ээж эд нар тарганы мах чанадаг тогоон тусдаа. Тийм шүү дээ. Хоол идэх тогоон тусдаа байдаг байсан. Тэгээд тарганы тос мос янз бүрийн юм болгочвол их тэгж дургуутдаг байсан. Одоо намайг болчихсон шүү дээ. Ёстой хүүхэд байх чинь тэгээд л 40 битатаа болсон толгоогоо дүржлэслээ шүү дээ. За сайхан. Авирганууд яг уртаар нь тоглолтлаа. Оо зүгээр. Тэр ёо фэгүн дээр. Яасаа хорой тий. Янз янзын гэдэг шиг. Бүх мод махиалсан байна. Гоё болж байгаа юм байна да. Одоо жоохон чийгэл хэрэгтэй байна. Бороо хур. Тэгээд л Өнөөдөр чи хэдэн юм бэ? 5 сарын 15 нуу. Хэдэн билээ? Одоо нөгөө зөөл чи ороо орох гэж байгаа юм шиг. Удахгүй. Хэдэн сард? Одоо 6 сар 6 сар 5 сарын сүүлдээс эхлээд хөөцөө эхэлнэ. Тэгээд 6 сарын сүүл хүртэл. Жоох ус ичих үү. Гал нь нөөд. Найр суугаач. Найр суугаач. Юу утгаан. Ай чи нэ. Нэг 100 татчих да. Одоо угаасаа машин тэрэг барихгүй чи бүгд. За. Харин тэр өнөөдөр шинээр ирсэн гэж байна. Тэгээ манай хүүхд сонгоод авсан. Над руу харуул. Сайхан байна. Оо амирган харъя гэнэ. Үгүй үгүй. Аа сайн уу? Сайн уу миний охин? Сайн гэж сайн сайн уу гэж зүгээ бит яасан. Өвөө сайн Аа э мундаг. Яа миний охин чи өглөө 7-д яваад одоо тарж байгаа шүү. Тийм үү. Агаарт янз юм байна. Тийм ээ. Сайхан байгаа юм. Одоо хоолоо идээд идчих юм бол бүр гоё болох нь. Харин гэх юм юу ямар хоол хийж байгаа юм уу? Тэг совин хийж. 100 дээрээ. Оо яах юм бэ муухай. За яг наад нар нэ тос мос нь гоожоод 100 муухай болох шүү дээ. Аа за, ямар ч гоё юм. 100 муу гал мал тогоотой хоол мол янзын гоё юм чи. Янзын байгаа. Тийм байна. Угаасаа бид нар чи янзын явдаг шүү дээ. Тохирлоо. За миний охин байж байгаа ярья за. Баг. За одоо чи тэгээд өөрөө одоо шууд давсаа хийгээл дээр нь гурилаа хийгээл тэгээд болоо юм шүү. Өө би А тооч байгаа үлээ. Чи Б тооч байгаа үстэй. Одоо яах юм тэгээд? Одоо жоохон байж байгаа сайхан хуурал наадах юм аа. Би хуурах ч юм уу? А тоогооч эндээс ингэж давсан. Тэгээд жоохон. Энэ сонин юм болоод байна. Хэдүүл яг хоолоо шэйрлэх юм уу зүгээр өөр өөртөө хоол идэх юм уу? Танай бол дорой болчихж байгаа юм ингээд. Чадна. За пирамидын савыг хараа. Ингээд усанд яваад ус голоос ус авчрахад ингээд Унгаахгүй унгаахгүй л тий. бас боломж. За. Ус аваад Яг энэ ингэ борч. Сонгоно авчих уу? А? Сонгоно авах уу яах уу? Өшөө сонгоно авах юм бол өшөө сонгож хийж болохоор юм байна тий. Хм? Том томоор нь жижиг жижиг зүгээр. За дайсныхан бол няцгаад юм эхэлж байна шүү. За манай стейк бол Энэ албаар жоохон яаж байгаа ногоог нь няцахар болгож байгаа. <laughs> Баазга алийнх нь алд байгаа юм. Чи одоо яг алийнх нь алд байна. Яг тэрийг амсахгүй. Амсахгүй. Тий. Цовь идэх юм бол цовингаа л юм уу? Аа? Тийм байхгүй шүү дээ. Идээд л Яг чи одоо хэнийхээ талд орох шууд хэл. Яг юм шууд хэний талд ороход хэл. Одоо яа. Ядуунаа шулуунд хэрэгсээ. Хэрвээ энэс идэх юм бол цовингоос идэхгүй заяа. Ямар хэцүү юм бэ? Цовингоос идэх юм бол энэс идэхгүй сонголтоо. Ер нь бол жид чадахгүй явъя гэвэл нааш Хөш хөш хоёулахнаа ёстой тогоо дөрвөн цөвөндөө гоё яах юм шүү. Наад хоёр яах нь хоёр ганцхан шинийх махан дээр. Манай чинь зөндөө мах шүү. Чи ийшээ орлоо гэ. Ийшээ орлоо. За Ойлоо мордоо аваад орсон. Аа маш маш. Сонгон байвал нэг хэсэг тийч. Нэг сонгоныг бүр томоор. Тэгээ шүү дээ. Тэгээ шүү дээ. Тэгээ шүү дээ. Тэгээ тэгээ тэгээ. Тэгээ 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 тэгээ. Би шүүгч хийгээ. Бабу аль руу нарах юм? Аа үгүй ам шалгах ч юм. Холиод ичихгүй. Холих юм байхгүй болчиход байна л. Холиод ичихгүй. Яваа яв. Яахаар оноорой. Ой, энэ баян гарч явмаар байна те. Махандаа юм л даа. Миний сайн нэг гэж явах зүгээр махандаа л. Ой, зөөч юм уу те. Халх Монгол бүсгүй хайж мөрөөдөх боллоо. Чи манд сууж байгаад түлжиж байгаа юм уу тогоогоо? Үгүй хүмүүс өөрөө жоохон шавжигнаа түлэггүй мүлэггүй гэхээр гоё. Аа сахиалгатай юм уу? Тийм шүү. Тусгай сахиалга юм уу? Ногоон бяцарчээ тэ хөшөө. Бяцарсан. Хоёлоо бууж өгье. Чи энэ хавир гэдэг байгаа юм шүү. Бууж өгье. Ямар юм бэ? Үгүй. Өөхтэй хавир энэ. Өөх юм. Одоо гал юм нэ. Нуул ногоо байсан тийм ээ. Байсан мэт дээ. Хэвч байгааг харсан мэт дээ тий. Хүүхдээ. За хоолоо авцгаарай. Залуусаа. Хоолоо хийгээд идчихлээ. Тэглээ. Одоо бүгдээр амрахад бүгдээр бэлэн байна тийм ээ. Өнөөдөр хотоос гараад сайхан цэвэр агаарт тайван дүүтэйгээ бамбаг дүүтэйгээ. Мөнх-Эрдэнэ хүүтэйгээ ингээд сайхан цэвэр агарт бүгдээрээ гарцгаагаад өнгөрцнийгөө болох ирээдүйгээ ярьцгаагаад их сайхан байна. Тэгээд хамгийн гол нь өнөөдөр их гоё амттай тамгийнхаа махыг идлээ. Миний мах юм уу? Тамгын шансан мах. Тэгээд их сайхан тайван муугийн хоёрынхаа сайхан цуйван гэдлээ. Шүүгч тэгээд одоо юу гэж бодож байна? Амтласаар байгаа тэгэл чадчих юм биш. Тий. Стейк Цөв хоёрын battle боллоо шүү дээ. Тэгээд ер нь бол стейкийн дийлч үү те? Тэглээ. Өнөөдрийн байдлаар стейк дийлч. Урвцсан шүү дээ бас. Урвахын аргагүй л байсан л да. Гоё сайхан байж. Яг нэг стейкэнд стейк гоё байсан. Бүгдээрээ гоё амттай байлаа. Бүгдээрээ аа ваа ваа боллоо тий. Тийм тэгээд энэ хамгийн гол махандаа байна. Тэр стейк шарах бол яг хүн болгонд ингээд шарчин. За үгүй технологи нь байгаа. Мах нь супер байна, супер байна. Үнэхээр гоё гоё юм. Бид нар одоо мах шарахад нэг хатуу идэх шүү дээ тий. Энэ их гоё ажиллахад их зөөлөн бий тий. Амд оруулаг хайлж нөө. Тий, амттай. Өөр юу. За тэгэхэд бид нар чинь өнөөдөр маргааш яах билээ? Аа та чинь нэг сая 10 гаруй хоног бас жүжиг тоглоод бас нэг жоохон ядаргаанд орсон. Тэгээ бас нэг таныг агаарт гаргачихъя гэсэн зорилготой. Тэгээд ер нь бол нэн түрүүний зорилго болохоор яг хөө зүгээр ер нь сайхан агаарт одоо байгаль дэлхий бүгд сайхан сэрж байна. Ингээд ногоо цагаан ургаа тий. Сайхан болохоор нэг сайхан агаарт гаръя. Ер нь нэг агаарт амьсгад нэг нарийн дуу үнэрлчаад л тэгээ буцъя гэсэн зорилготой. Тэгэл гарсан бид гурав. Тэгээ сайхан орой биш үү? Би ч одоо сар гарan тоглож байгаа даа тий. Тэгсэн баг. Тий, тэгээд дундуур нь бас нэлээд ядарсан байдалтай байгаа зарим нэг тоглолтон дээр би түргэн дуу дуулсан шүү дээ. Нэг жоохон ядаргаа байгаад даралт өгцөөд ингээд юуцсан. Тэгээ ер нь нэг салхинд гарчихъя гэж ингээд бодоод байсан. Тэгээд ямар ч байсан тоглолтууд дууссан. Амралт эхэлсэн. Тэгээд та нар намайг аваад ингээд ийм сайхан агаарт ялангуяа өнөөдөр орой бол бүр үнэхээр гайхалтай сайхан орой байна. Дүү нэг машин авах гээд нэг сонирхоод толгой эргэчээд л явж байсан. Тэгээ хамгийн ойр дотны хүмүүстэй л уулзаж байгаа юм чинь. Бидний наашаа ирэхэд суусан машин юм уу бид? Тийм. Тэгээд хүмүүстэй нь уулзсан чинь харин үгүй яг нэг 2 хоног тестлээд үзэхгүй. Эрчүүдийн гарын аяыг даах юм уу үгүй юм уу? Тэгэхээр нь хамгийн түрүүнд л одоо нөө спортын мастер Памбаг найз руу ярьсан. Ингээд байна гэд. Тэгсэн харин тэгье л да. Мөнх-Эрдэнэ VIP сургалт за гэж байсан. VIP сургалтнаас илүү өнөөдөр ингээд нэг явж үзмээр санагдаад. Тэгээд угаасаа л бид нар чи байнга л салхинд гардаг хүмүүс. Тэгээд Памбагаараа ингээд бариулаад явлаа. Ер нь одоо би бол зүгээр машин эвдэж л чаддаггүй болохоос биш, барьж чаддаггүй бол биш шүү дээ. Тэгээд энэ хүн бол одоо ямар шуухай явдалтай машин байна, яадаг юм бэ? Засмал дээр нь явж үзлээ гээд шороон зам дээр нь Бартаа сааданд нь явж үзлээ. Тэгээд дүү нь бол ингээд айгүй их сонирхоод байгаа. Машиныг Монгол орж ирлээ гээд мэдээж одоо бид чинь нөгөө нэг машин тэрэгтэнд сонирхдаг машины чиглэлийн хүн тэгээд за хэлбэр дизайн гоё юм байна да гэж харж ирсэн. Аа. Тэгээд өнөөдөр ингээд тайван яриад за найз нэг ийм машин сонирхоод байна. Жишээд ингээд хэдүүлээ яваад гадаад яваад нэг тестлээд үзээд хийя гэд. Тэгээд наашаа бариад ирлээ. Засмал дээр ч яваад ирлээ, шороон дээр ч яваад ирлээ. Их түшигтэй юм байна. Бас би энэ чинь хэлбэр хэмжээг нь тийм жижигхэн гэж бодоод байсан чинь бас яг таарсан. Одоо тундра одоо манай тундра бол айгүй жоохон одоо тундра жоохон том нүсэр тий. Жоохон ингээ паркл марклахад хэцүү байдаг. Энэ машин бол яг хэмжээ дамжаа одоо юу нь бол яг таарсан юм байна. Тэгээ хойд талд айгүй сайн зайтай юм байна. Хойд сандал бас ингээд хэвтэж мэвтэж хөдөлдөг юм байна. Пикапндаас за энийг би бол бас пикап гэж хэлмээргүй юм байна. Яг. Яг цэвэр пикап одоо гэж хэлмээргүй юм байна. Тухтай байна. Жолоочийн сандал урд хоёр сандал яг нэг л машин чинь урд сандал маань цохоод нэг жоохон тухгүй байдаг. Хол явахаар ингээд ядарч мадардаг. Энэ сандал нэг гоё юм байна. За тэгэл мэдээж 2026 оны машин дэвшилтэт технологи маш их олон зүйлсүүд байгаа. Зарим нь би ингээд хараад чигсэн товчлуурууд нь чи юу вэ, энэ чи юу вэ гэмээр л юм байна. Тэгээ замдаа бид гурав чи төөрсөөр угаад ирсэн шүү дээ. Аль өмнө нэг хөгжим тавиад та энэ аль албан учир болохгүй яг үнэндээ бол. Хүний одоо нэг хүний бүх юмыг одоо нүдний хараагаар ч юм уу хуруугаараа ингээд шалгадаг бүх одоо нэг үйлдэлүүдийг энэ машин бол бүгдээрэнг автоматжуулсан юм байна. Тэгээд засмал зам дээр бол сайхан байна, зөөлхөн байна, хурд хүчтэй байна. Бид нар нэг юу яасан нэг түүш явах гээд тэгсэн чинь 50 нэгнэ. За шунхлаан дээш дээ шунхлагаас явъя. Тэр чинь хөдөө явахдаа шунхлагаас авдаг гээд. Тэгээд банкын дүүргэсэн чинь юун дээр хянах дээр 807 км явна гэж байна. Нэг банк бензинээр нэг банк түлшээрээ. Тэр чинь хангалттай шүү дээ. 800 км явна гэж хангалттай байхгүй. Нэгдүгээр тэр түлш орд юм бол. За тэрнээс данзарсан. Ёстой мэдсэнгүй шүү дээ. Би асуусан ч нөгөө нэг тэндээс нь авахдаа хотлоо томроод ах нар нь машин барьсан гэсэн чи яасан гурвуулаа хэлгүй болсон шүү дээ. Энэ яаж холбогдъё, тэрийг яаж холбогдъё гэж. Орсныг мэдсэнгүй. Тэгээд засмал дээр бол хөнгөн гүйж ин гоё зөөлхөн байна. Одоо ингээд даралдааж ин чороон дээр гарч ирээ би албаар ингээд за яаж энэ чи хараа мэдээж джип гэдэг утгаараа хүндрүүлэгчтэй мосттой энгийн үедээ явахдаа хойд хоёр дугуйгаараа хөтлөөж явдаг машин байгаа байхгүй. Тэгээд би шороон дээр гарч ирээд мостонд хийсэнгүй л дээ. Тэгээд яг ингээд нэг машин ингээд нэг яг бид нар нэг сахилгагүй нэг харбаагаар л байгаа шүү дээ. За хэр хөндлөсөн харъя гэл нэг ингээд дараад хэр хажууд гарч ирсэн чинь амар ухаалаг байна. Бид нар бол яг хуучин дараад хаасан тэгээ машин ингээд хөндлөлтөө дээр тэгсэн чинь тэхгүй байна хөө энэ чинь бүр өөрөө хариулаад өөрөө бүр ингээд одоо тэгэхээр машин магадгүй машин барих туршлагагүй хүн ч юм уу энэ машиныг барь явахад ямар ч асуудал алга. Хөдөө шороон зам дээр, цасан дээр, шавран дээр нэг хөдөө мөд ингээд бороо орсон байхад нэг юм нялцнаар замын хууль мөл дээр ингээд бөксөө шиддэг машин байдаг шүү дээ тий. Тэгэхэд энэ бол асуудалгүй шүү. Аа nice nice. Одоо би нааш унаад ирлээ бага хэмжээний тестлээ. Маргааш бүгд бас жоохон тест хийгээд үзнэ. Миний хувьд бол овор хэмжээнд таалагдж байна. Дизель турбо мотор нь ч таалагдж байна. Урагшаа 8 RTM автомат. Тэр нь ч бас моторын эргэлт мэргэлт нь за хурд мурд эхлэх юм бол алуулна шүү дээ энэ чинь тий. За ингээд мотор эргэлт нь ч айгүй намхан явд юм байна. Аятайхан гоё юм шиг байна даа. Би чи мэдээгүй гараад ирэн гудан гараад ирсэн чинь ийм шар мунаад ирсэн байна. Урд нь бас харж байгаагүй суугаад өтсөн ээ базраа нас л тансаг зэрэглэлийн машин байна өө. Одоо сүүлийн оны сүүлийн оны загварын сүүлийн оны машинууд ч угаасаа л смарт болцсон. Ямар ч байсан ингээд та хэдийнхээ үгнээс ингээд сонсоход ямар тийм хөлийг одоо хээр хаяхгүй юм байна. Хүлэг юм байна гэдэг үгийг ерөнхийдөө ойлголоо. Тэ? Ер нь машиныг л бид нар ингээд унадаг, уралддаг хүмүүс. Би болохоор чинь одоо анчин гөрөөч би чинь тэрүүгээрээ тийм рисктэй адреналин ялгаруулсан ийм юмыг сонирхоцгоод хүмүүс шүү дээ. Тэгээ ер нь бол надад бол бас таалагдж байна. За энэ машиныг чи авлаа шүү дээ. Чи нэг 200-ын капот сүхэж шиг сүхдэх үү? Болохгүй. Болохгүй. Хоёулаа нэг явж байгаад дугуй хагараад 20 км хагарсан дугуйтай шаасан. Тэгэж болохгүй. Болохгүй. Ан гөрөөнд ингээд аялал зугаалга гэр бүлээрээ найр цаашаа ингээд явдаг. Тэгээ уул уурхай одоо бүхэл чиглэлд ийм оффроуд чиглэл дээр ингээд таарсан гоё сайхан машин байна гэж ойлгож байна. Тэ. Тэгээ маргааш бүгдээрээ тестэлцгээе. Одоо машины тухайг сайхан хуульч өрөлдөөд ан гөрөөний тухай яриад ч юм уу ингээд явбал. Би нэг 700 буучихсан шүү дээ. Тий. Нэг хоёр будлага хийгээгүй. Тий. Аа сүүлчийн VIP. Тий. Сүүлчийн VIP. Тий. Юугаар. Тэн дээр чи хүмүүс ер нь ихэнх нь онохгүй байлээ. Оноогүй л гэдэг. Тийм үү. Тий, хүмүүс коммент дээр онохгүй байна. Наан 5 цагаар элсэн дээр тусаад ойж очоод юу хийж энэ тэр элсэн дээр сум ойно гэж байхгүй л дээ, тийм ээ. Байхгүй. Тий, тэгээд одоо явалтан дээр явж байгаа дахиад будаж бүр метрийг бүр ахиулж байгаа дахиад нэг будаж үзээд тэг өөр нэг гонго нэг тэ тусад нь өөрийнхөө будлагын нэг тусад нь яаж гад нэг будаж үзээд яадгийг үз нэг нэг жаахан шар хөдлөөд болдгоо чадна гэж, чадна гэж. Чадна, чадна. Угаасаа л бид нар чи одоо хавар дарчих цагт ан ман хийхгүй юм чи. Угаасаа л буунуудад сул дор болчих. Маргааш будвал яасан. Улирлан биш болохоор зүгээр яг буудлага хийж болно. Ямар одоо агнах ам байх биш те. Хавар бүх амьтад тарчиг баг. Тарчиг байгаа. За төрцөн, зузгалцсан байгаа болохоор одоо бид нар бол ан гөрөө өнө гэж байхгүй. Тэгээ сайхан амраад маргааш эндээ сайхан отоглоод машинаа тестлээд тэгээ ганц нэг буу сум тавиа те. Тэгээд нэг сайхан амарч өнжөөд хөдөлцгөөе. Уул нь ангийнх нь багш гэж явдаг гэсэн чинь энэ хүн чи одоо холын зайд би холын зайд ерөөс бууж үзээгүй. Маргааш яа дээ. Нэг л энэ дотор багтаад байна. Үзвэл үзье. Чи бооцоод үзэх гээд байгаа юм уу? Тэгэл хөөгөөд. Машин дээр жижиг нь тавьж байгаад одоо энэ ундааны лаат ч юм уу юу ч юм уу хамаагүй тавьж байгаа буудъя. Хэрвээ алдаад буудаад машин эвдчих юм бол би авна. Мөөгийн оночих юм бол би авна. Яагаад гэвэл нөхцөлд л авах юм чинь. Тэ надад алдах байхгүй гэсэн үг. Машин дээрээ тавьж юу байгаа. Тий, тий. Онвол оносон шиг он, алдвал алдсан шиг алд гэж байгаа шүү дээ. За, тэрийг маргааш босож байгаа юу бодъё. Тэгэхээр энийг би шөнөжингөө зүүдэлж хонох байхаа л. Та хоёр юу гэж бодож байна? Тэрнээс өөр одоо би яа. Би яа эргэлзэж байна. Сайхан одоо сонин содон тэ ан гөрөө хийж байхад байгальд ингээд явж байхад бас сонин содон гоё юмнууд болдог тэ. Эсвэл нэг гоё сэтгэлд үлдсэн ч юм аа ингээд хууч өрвөл. Аавын хувьд бол урын сахитэй тэгээд. Та хоёр ярих уу? Тарганд явдаг юм. За. Гэхдээ кино натур дээр. За. Аль хүний буу аваад. Тэгэл тэр дээр нэг тарав хошгируулаа. Би нэг цагаан подволктой хар өмдтэй. Тэгэл тэр лүү ингээд нэг жоохон ингээ гүйсэн чи өө зүгээр учиргүй босоод хошгироод болдгоо. Тэгэхээр зэрэг за ойртох юм чинь Хармаанаас нэг сум авч гэл хийгээд замг нь юутай татаад түлхсэн шигүү тэгэл тэрийгээ бариал өмдөө тайл. Би цав цагаан юм чинь. За энэ бандажаар яддаг тайлаач. Эзгүй хэн л хараа. Эзгүй хэн харав гэж. Тэгэл буугаа ойрол дөхөөл ингэ цагаан подволк аваад бас далцаа. Тэгээ нүцгэн байхгүй. Тэгэл даллал гүйсээр байгаа ойртлоо яг буудах хэмжээнд очиод замгаа түлхээл чагаа чагаал бодсон чинь чолгоо явчихл. Энэ одоо яач вэ гэ. Дахиад ингэж татаал хийгээл дахиад атгасан чинь чол гэл явчихсан. Энэ одоо яаж ингэсэн чинь үгүй хоолонд нь сумаа хийчихээд ингээ барьж явахдаа хаячихгүй шүү. Сум унтсан байх. Доош нь өмдний харманд сум байгаа шүү. Тэр дор байгаа. Яаж хийж буцаж очихгүй те. Тэгээ нөхөө таравгаа пунк гэж болгочих. Тэгээ орчлоо. Тэгээ яваад очисон чинь Майханд манай жижигстэн тэр цуглуулсан нэг хоёр офицер л. Хүү нөгөөдүүд чи үхлийн нээлгээл ингэ байж. За. Яасан бол тэгээд яваад орсон чинь намайг харангуутаа бүгдээрээ саваад очсон. Тэгсэн чи яасан гэсэн чи намайг ингээ хөглж явж байгаа хооронд тэр доор адууны хоёр цэрэг байсан юм байна л да. Майхантай. Тэрийг би хараагүй. Тэгсэн тэр хоёр дээр нөгөө хоёр офицер очоод нэг адуу мадуу авах гэж л очисон юм уу яасан. Морь сэлэх гээд очисон юм уу яасан. Тэгсэн чинь нөгөө хоёр цэрэг нь нэг тийшээ дурандаад байсан гэд. Үгүй юу юм болоо гэт. Та хоёр юу хараад байгаа гэсэн. Нэг очоод тэрийг хараад намайг дурандаж хараад. Тэр тэгээ татаад унтсан. Тэгээд нэмээд байгаа юм. Тэгээ чармаа нүцгэн мөртлөө тэгээд л үхсэн дээрээ нэг алгадаад ингэж нэг эргэлдээд тэгээд гэрчээсэн аа одоо тэр хөндлөн ингээд эргэлдэхийг гинэ. Өвс ногоо хатгадаг юм болов хатгаддаг юм болов яагаад тэгээд нүцгэн байж. Тэгээд намайг гүйж ирэхээр тийм нэмээд аяцсан. Тэгээ намайг ирэхээс өмнө манай дээр очиод миний баяг яриад байсан. Өө инээд юм бол. Тарваганд нөө гүйж буудна гэхээс манай энэ мөөгийн штэ. Таны хүү юм штэ тэнэг хүн шиг явдаг штэ. Зүгээр нэг юм ингэж мингэж хэвтэж мэвтэж ингэж өнхөрч мөнхөрч байгаа байхгүй, зүгээр нэг явдал нь ингээ харахаар яг л өнөөхийг л гошгууруулдаг амьтны бол наашаа шаараал ингээл ингээл байж байгаа л тэнд гошгорч энэ бага дуутай байна, тэр том дуутай байна. Наа ч юм бол ёстой аатай шүү. Дандаа хохирдог тийм. Зүгээр нэг алхаж. Босоороо яваад очиж. Тэгэл суун тусаал будаа, суун тусаал будаа. Дамдам баава тий. Мундаг будна. Одоо энэ намайг одоо ингээд ангирын сургасан миний аав Хөвсгөл самбуу гэж юм байна. Та мэднэ тий. Хөвсгөл самбуу гэдэг. Тэр хүн 16 настайдаа Хөвсгөлөөс 7 морьтой гараад тэгээ энэ Төв аймгийн Эрдэнэ суманд ирж нутаглаад тэгээд дөрвөн морио чонод идэвлээд юм уу цахиур буутай л байсан. Тэгээд нэг нутгийн Бурай дүүгэн дээр шавь болоод энэ овоо нүдтэй хүүхэд юм гээд. Тэгээд хөгшин залуу хоёр нийлээд уулаар жахан гисчтэй ангироо гээд. Тэгээ нөө тухайн үеичнүүд нэг төлөвлөгөө биелүүлнэ гээд бүгд л амьтны тий. Тэгсэн тэр нэг дөрвөн морио чонод идүүлчихэд өөрөө чонтой их өсөөтэй болсон байгаа. Тэ тэгээд их өсөөтэй болоод нөгөөдхийгээ нүмүү цахиур буугаараа л буудаад л ингээд харна нутгийн баавай. Энэ чи харин гөрөөч нөхрөөгүй юу гээд. Тэгээд хөгшин залуу хоёр энэ хэрэмний төлөвлөгөөнд явж. Нүмүү калибертай л явна штэ. А баавай болохоор нэг огтор шартай гэж байгаа. Одоо манай аавын багш нар гэсэн үг. Огтор шартай. Тэгээд яваад өдөрт нэг 70 80 хэрэм буддаг юм а да. Тэгээ нөгөөдөх чи оройн ирээд махтай нь байлгаад байж болохгүй. Бүгд нэг шулж өвчин барина гээд халдван дээр нь сүүлдээ хүн сурчт юм билээ. Хоёр шувтраал ингээд хэрэм гэдэг юм чинь ингээд. Тэгсэн нэг өдөр баавай тэгсэн чи. Өнөөдөр бамбар харсан л гэж. Их баяртай байна, би бамбар харсан. За бид нар одоо бамбарыг одоо явах гэсэн чинь. Юу яа? Чи морд гэр лүүгээ очиод өнөө мө юм ондгүй цохор буугаа аваад ирлээ. Тэгээд тэр үе чи одоо амьтан элбэг байсан. Тэгэж холдоод нэг морины өдрийн гүйдлийн явдал бодлоо байгаа. Тэгээ маргааш нь Таквад ирсэн. Аварга тэгж энэ асган дотор ичсэн баавгай байсан юм л д. Буриад тухайн хөгжүүлч нөөдөг баавгайг бамбар гэдэг. Тэ. Тэгээд за миний хүү чи энэ дээр гараа суух нь миний бинтовыг бариа суу. Анх удаа одоо манай аав тэр бинтовыг барьсан биз. Овс ихээр л буудаарай. Юу яагаад те. Би энд гал түлээ байж. Зааж өгч би энд гал түлээ байж. Чи нэг язаараар унтсан нэг залуухан юм мод хоёрыг аваад ир. Би нэг гişүүнээр гал түлээ байж. Тэгээ яваад юу руугаа хоёр нэг юм мод хавчуулсан хоёр цуганд хавчуул сүрээд цастай. Тэгсэн за очоо суул гэж. Анх удаа нөөдөг одоо бид нар чи одоо нэг тийм буу барина гэдэг чинь аймаар нэр хүндийн асуудал шүү дээ. Одоо би бодоход тэгсэн овгос ихээр л буудараа чи хоцорчих гэж. Тэгсэн чинь нөгөөдөг хоёр язаараа үндсийг нь гэж гал дээр тавьж байгаад нөөмөө цахиур нь бүтэн биш хагас мөрлөөд тэр нь ингээд хагас угаа яваад хүү их завддаг яваад гэж. Ичээрэл. Гүн яаж байгаа юм бол гэсэн чинь тэр баавгай чинь нөө ичсэн яг эд сайхан одоо маахайнууд чинь ингээд ичсэн үед тэрүүгээрээ гарахгүй тэрийг ингэж галаар соргиж сум мумаа хайрладаг байсан уу яадаг байсан тийм байх те. Тэгээд онгоц хэрэл буутсан. Эхнийх нь гараад өгсөн гэж байгаа байхгүй. Хоёр дахьыг нь сэр үзүүгийн тас буутсан гэж. Тэгсэн чинь бааваад чи дулин буудлаа. За яах вэ? Нэг янзалж. Янзлаад отог дээр ирчид нөгөө аав залуу байсан. Нөгөө баавгайндаа л явах байсан гэж бодоод хэрмээ бууднаа л 3 хоног хэрэм буцаж. Нөгөө чинь нөгөө том буугаа аваад ирсэн. Анхныхаа баавгайг буутсан ч юм уу те өвгт 18 настай. Тэгсэн тэнгэр ингээ харж харж байгаад за маргааш мордоно гэсэн гэж. Хаашаа өнөөхий араас. Тэгээд нөгөө ичээнээс гарцсан төрүүлээ гарцсан нөгөө нэг амьтных нараас ингээд дагаа явж. Тэгсэн чинь л үднээс хойш ингээл цас том том будраал унаад мөрөн дарагдах гээд байхгүй. Мөрөн дарагдах гээд байгаа байхгүй. Тэрийг хүртэл шинжиж хэрмээл буудаад ингэж. Тэ манус бол одоо яаж годгонж байгаа л өнөөхийг л алчих гайл тэ. Тэгсэн ийм хадан ийм хүмүүгний доогоор ороод мөрөн цаашаа гараагүй гэж. За би дээрээс нь 2 3 чулуу өнгөрүүлээ. Наад чи одоо нэг хол давхихгүй. Хол давхихгүй. Чи доогоор морьтой очиод тойрч буудаад. Хамаагүй нь бол энэ тэр хоёр юу харж гинүү гацуур харж гинүү. Тэрний ёроолдоор л удлаа гэхэд л нэг удахгүй гарна. Болж игэл чи түрүүлж буудаарай. Би дээрээс нь ингээд яваад хадны яваад. Тэгсэн чинь мордоо явж байсан чинь араас нь исгэрсэн гэж. Шít. Хүрээд ир. Очиод нөгөө хадныхаа мөг дээрээс ингээ харсан чинь өнөөхөн тэр доор цааш гарсан мөр нөхгүй. Дээрээс нь ингэж энэ доор. Энэ доор. Чи наад хоёр галзуур ш наагуур нь явж байгаа түрээд тэр наа чи дөмхөн буудах газар шээ. За тулгаж битгий буудаарай чи дулин бууддаггүй шүү гэж. Тэгээ аварга морио очиод салхин гэж иргэн шүү гэж. Чамайг очиж салхин гэж иргэн. Тэгээ яжсэн чи аварга дээрээс нь ингээд жижигхэн гэж чулуу хаяад чинь өнөөх нь хуржигнээд гэж. Хуржигнээд. Тэгэхээр жоохон дүмхэн чулуу гарсан байгаас бол тэгсэн чи өнөөх нь 2 3 ингэ шилгээж яснаа. Босч ирээд яг тэрүүгээр орохоор нь аварга буудаад байгаа байхгүй. Тэгээд аав надад хэлдэг. Баавгай гэдэг юм чи ер нь яагаад ичдэг юм бэл гэж би бодоод тавгаагаа мэлчихдээ юм шүү дээ. Улдаад. Тэгээ нөгөөдөг нөгөө халуун цастай амьтан болохоор цасан дээр гიშгэж ингэж явсаар байгаад нөгөөх нь ингээд мөстөөд нөгөө өвөл гიშгдэггүй амьтан чинь. Тэгээд өнөөхөө мэрдэг юм л да мөстцөн. Тэг ингээд тавгаагаа мэрээд. Тэгээд цус нь гоожоод мөрдөө явж явах цус нь ингээ бүгд тэр буудагдаагүй баавгай шүү дээ гэж. Чи юу гутлаа тайл. Гутлаа тайлсан ороолт тэгсэн наад ороолтоо урд талд нь ингэж уяж байгаад асаа. Тэгээд би бэлэн байж. А юу чи наад нөхрүү юу унгатгсан нэг ороолт чинь юу гэдгийг биш үү? Шатдаггүй. Яг хүн шиг уудаг юм байна тий. Тэгэл тэрлүүн тэгээл ингэсэн чинь юу юугүй л намайг аваачаад ингээд шургаагаа ингээд хийсэн чинь тапал гэл цохисон юм уу яасан. Би үсрээ унтаа. Нөгөө юу шургаагандаа цохигдоод наа доош ойрхон нэг хүн энд нэрсэн чинь ха чиний араас саварна ингэж идэг шүү гэж. Би зүгээр дотор алзганаа л явцсан. Тэгэхэд нэг хан гөрөө нэг айхтар мэдэхгүй шахуу байсан юм. Тэгсэн за одоо чи ингэнэ. Наад шургаагаар нь сайн ингээд юу руу цох. Би рүү цох. Зөөлөн юм ингээд тэнцэрч байгаад мэдрэгдэх юм байгаа байтай. Цох тэгээд ингэж сайн ингээд төнк гээл тэгэл. За гээл тэнд нөгөөх дээр очиод цөдөөс харсан чинь нөгөөдөх чинь модон дээр гараа ирсэн. Модон дээр гарцсан. За боо чи төнкөөч би буудлаа гэх. Тэгэл нэг Япон винтовтай байна нэр. Тэгэл Арисаки. Нөгөө тий. Нөгөө тий чинь төнкөөл ингээд ингээд лаа гэлээ би чи цоошноо гараа тухтаачлаа. Тэгсэн чинь панк гэл явцсан. Тэгээ нам буудаж байгаа. Тэгсээд байсан. Тэгээ би сүүлд нэг бодож үзчихсэн. Цэдээ ишгөө би баавгайнд бариулсан бол та модон дээрээс хараал суух юм. Нам бодож байгаа юм чинь. Ажиллаж байгаа мөнгө юм тий. Гараад ирэх юм бол нам бодож шүү дээ. Тэгээд нэг тэр үед чинь юу байсан 20 жилийн өмнө шүү дээ. Тэр үед чинь нөгөө баавгайны савар толгой молгой энэ тэр тийм үнд үрдэг хүмүүс ингэж зарж үрдэг энэ тэр тийм юм байхгүй. Энэ нэг дөрвөн самрын баавгайныхаа аршийг ингэж сойлж аваад тэгээд савар толгойтой нь авдаггүй юм уу гэж гэсэн чинь энэ хогоор яадаг. Шууд савар толгой юуг нэг байгаал тасалж аваад тэгэл яагаад чи энэ мод руу авир гэлсэн. Наадахыгаа өөрөөд гэл. Нөгөөх нь бариал дээш нь авираал гэсэн. Тэр нэг бүдүүн гишүүний тэнд ингээд тавьчих гэх. Модон дээр аваачаад дөрвөн савар толгойг нь аваад тавьчихаа. Тэгээд арсын хуулаа. Арсын л ав. Тэ арсын л. Тэгээ сайхан бодсолон да. Хараанд л их муу байдаг юм да. Их халуун чанарын юу гээд тэгээд байнга хэрэглээд байх юм бол хараанд муу л гээл. Тэгэл авч явж ижил. Хөгтөө юмнууд их болно. Тэдийш хов тэр. За сайхан одоо. Дийж юм. Тэр цай маань боллоо. За манайхан цай уухан сайхан. Агаа авчраад уугаарай. Ер нь бол тэгээд бид нар ч гэсэн ингээд явхад яг ан өрөөндөө явж байгаа хугацаанд бол амсаад байдаг. Сайхан ажлаа бүтээчээд тий хангаа дэлхий сайхан ишгээ хайрлах юм бол тэрийг бас мялаагаад хангаа дэлхийд ишгээ өргөөд. Тэгээд тэр өдрийнхөө болсон процесс адал явдал алдсан. Тий алдсан оносноо Ойрон паянгаа яриад, паянгаа яриад, паянгаа яриад. Алдаа оноогоо яриад. Тий тэгээд ингээ сайхан ганц нэг татаа суух. Гоё гоё. Би бол тэрийг зөв талаас нь хэрэглэх юм бол бас энэ чинь аршаан, буруу талаас нь хэрэглэх юм бол шүү дээ. Ийм байхгүй юм. Ийм. За ийм аршаан хоёр бараг ялгаагүй болох л та. Тэгээд зарим хүмүүс болохоор ерөөсөө ан өрөөнд явахаар архи тас хэрэглэдэг гэдэг юм билээ. Энэ хувь хүний сонголт л доо. Барина. Хитүүрсэн. Гэхдээ бид нар ч нөгөө биенийгээ мэддэг болохоор зан характерыг мэддэг болохоор ан өрөөнд ер нь бол бас нэг зам мэдэхгүй хүмүүстэй нэг яваад байдаггүй. Тэр байх. Тэр хамгийн чухал асуудал. Зарим хүмүүс жаргалж гэж бодно, зарим хүмүүс зовлон гэж боддог л байгаа л да. Бид за миний хувьд бас бидний найзуудын хувьд бол зөв зохистой хэрэглэх ёстой. Тий. Заавал ууж идээ, заавал зовтож унтлаа биш. Энэ чинь нэг оройн сэрүүнд нэг 100 татаал нэг жоохон дотроо бүлээцүүлээл тий. Нэг нэг мар гэж сууж байгаа шиг ажил байхгүй шүү дээ. Өдөржингөө алхаж малхаж зайхаа суур мөрөн суулаа муулаа гэл ингээ би булгарцсан байдаг тий. Оройн нэг жоохон зудтаал ингээл унтч маргааш гэлээ сэп гэж босоод ирнэ шүү дээ. Тий. Ер нь бол зарим хүн жаргалч гин зарим хүн зовлон. Нөгөө чооны мугай жаргал зовлон гэж шүлэг байдаг шүү дээ. Хатмал цөлд явхад хар ус амттай, харанхуй шөнийн дунд өнчин зул гэрэлтэй. Хэт элбэг жаргал дунд хэсэгхэн зовлон ч бас амттай. Өнөөдөр миний хувьд одоо ингээд цоошин үүдээс ингээд 0 км-тэй машин ингээд унаад хэдэл ирлээ шүү дээ. Йоо. Ер нь нэг ийм үг байдаг л да. Хамгийн сайн машин юу вэ? Одоо Mercedes Benz ч юм уу? Toyota ч юм уу тий? Одоо байдаг. Гэхдээ бол ер нь бол 50 хамгийн сайн машин бол цоошин машин байдаг. Тэгээд хөдөө явахад хүний машин. Цоошин машин гэдээ унаад 50 за миний унаад энэс амар хэлээд өгөөч гэдэг унаад ирлээ. Үнэхээр энэ nice байна. Гоё байна. Шинэ техник бол шинэ техник байдаг. Үгүй ядаж хүн чинь нэг шинэ гутал өмсөхөд нэг сэтгэл ямар гоё байдаг билээ те. Өөр таарсан шинэ хувцас өмсөхөд ямар гоё байдаг билээ. Одоо тэгээд тэгэхэд бүхэл бүтэн цоо шинэ ингээ машин унаад ирсэн дээр бүр баяртай байна. Тэгээд одоо энэ машиныг одоо Би жоохон байхдаа шинэ гутал өмсөхөр ичдэг байсан. Жоохон хуучруулж байгаа өмсмөр юм шиг. Тэ. Надаа бүр шинэ Би гэхдээ би тэгвэл өнөөдөр номергүй цоо шинэ машин унаж ирсэн дээр жоохон ичээд байна бас. Хүмүүс ингээ харж мар. Тэгээд ялангуяа цоо шинэ модель хүмүүс ингээ танигдаагүй байгаа модель. Тэгээд хүмүүс ингээ харж шин ингээ гудамжаар ингээ зай нааш явахад ингээ хүмүүс ингээ хараад бас ичлээ. Ичин. Чинь нэг. Бид нар явж явах үед чинь бол одоо ингээд шинэ машин, тэгэхээр янз бүрийн зориултын хувцаснууд бий болцсон байж тээ. Буу зэвсэг нь хүртэл шал ондоо холын зайд бууддаг мууддаг гэл ингээд дуран муран гэхэд л одоо хүчтэй дурангууд тэр наман залуу байхад чинь ямар дуран гэж байх мэдэх биш. Овоо хараагаар л буудна. Тэгэл явдаг. Тэгэл өвөл явлаа гэл ингэх чинь Орос сокол өмсөө явдаг байл шүү дээ. Өвөл. Тий. Оргол өмснө. Тий. Орос сокол юм уу нэг яалуу билүү. Нэг тийм арай дулаан бакал скитэй бакал. Тэрийг өмсөн. Их дулаахан гутлыг. Тий. Тэгээд одоо одных шиг ийм мешок энэ тэр аваад явахгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Нэг мө хүнтэй дэлтэй эсвэл нэг үстэй дэлтэй тэгэл бол. Тэгэл гөрөөлдөг байсан. Тэгээ голцоо морин гөрөө айлдаа очино, айлдаа очтол машин олдохгүй. Морин тэргээр юм уу мотоциклээр хүрүүлдэг. <laughs> Тэгээ нэг айлаасаа морин мал унаа тэгээд морин гөрөөл Дээл бол супер тий. Аа янзтай. Тэгээд ухаантай жаахан дулаахан унтъя гэвэл одоо энэгээр дүүрэн улаан шаргалзны үүр байна лээ. Өвөл улаан шаргалз байхгүй шүү дээ. Тэнгуул тэр чинь том улаан шаргалзны үүрийг чинь хонхолж байгаа л. Тэгэл дотор нь орж шивтэл нэг юм хүнтэй дээлээд үүрээ нөмрөөл унтах дулаахан унтна гэж хэрэгтэй. Янзын гоё тий. Зүгээр яг одоо зүгээр бид нар ингээд за бэлэнчлэг ч юм уу тий. За одоо ингээд нэг цахилгаан татаал бүрк гэл ингээд ороод юм шок би болсон л болохоос биш. Одоо одоос нь би дээлэнд дуртай. Би хөдөөхээр явахдаа дандаа дээл авч явдаг. Дээл шиг дулаахан, дээл шиг нөмөртэй тэр салхи жавар хаана гэж жигтэйхэн зөөлхөн бие дэвтээх хувцас байхгүй шүү. Оо эренгүү тараад өө энэ араа эренгүү толимд нүүр ингэж нэг юм шин. Бариул нь гэрэлтэй юм байна. Оо энэ онгойлгох хэрэгтэй байх тий. За онгойлгоод энэ онгойлгоод нь онгойлгох энэ юм байна. За онгоол. Ваа энэ араа. Доошоо гэрэлтэй юм байна. Тасмаа. Энэ хаалганы эдгээр бас юм лед гэрэлтэй юм байна. Энэ ч бас гоё юм байна. Шөнө мөн ч гоё юм биш үү? Маргааш буруутай гэсэн үү? Маргааш нэг юм мэддэггүй. Нөгөөдөр Нэг жаахан тусагнаа л байна л да. Хаягнах гэсэн шүү. Тэгэхдээ гоё шүү дээ. Гоё гоё. За би Майхан дээр бороо дусах нь сайхан. Явд юм одоо. Манай хуучин их сонин шүү дээ. Одоо ингээд ан тавьж байгаа. Тэгээд отгоо авчин тий. Отгоо авчхаад ингээд суугаад явангуут л за та нар яг юм хумандаа явж. Би галаа сахиад сууё гэж үлдэж байгаа. Тэгээд 2 3 хоног явах чинь ингээд тэнд нэг хойно нэг гөрөөс гараад байх юм. Гээл тэгэл тэрийг 2 3 хоног дурдчих. Дурандаад тэгээ өглөө хэдэн цагт гардгийг. Орой хэдэн цагт гарах уу гэж. Тэгээд бүр тэмдэглэж байгаад за маргааш унаа мунаа ирнэ одоо буцандаа энэ тэр гээд тэгэнгүүт нь. Орой нь одоо 5 цаг 15 минут гардаг гөрөөс тэр яг цагтаа гардаг байхгүй. Тэгээд тэрнээс өмнө маажнаад явчихна өвгөн. Тэгээд өдөржингөө тэргээр сайхан явж байгаад юу яг гөрөөс гардгийнхаа тэнд очиод тэгэл 5 цаг 15 минут боллоо. Ингээл хэвтээд ингэхэд нөгөө гөрөөс гараад ирэхэл будаад айхтар шүү. Балбангойц ингээд ийм том берзээд бөөр тосонд нийтэлсэн том берзээд ингээд хормогч хийгдсэн. Хажуу талдаа МАЗын нэг 20 шив хотор өөрөө л ирлээ. Тэрэндээ хүн хүрэхгүй. Тэгээд ярьж өгөөдөө миний хүү нэг цагаан алчуур толгой дээр шаасан. Хажууд нэг тайрцан калибр тавьсан. Багтаа цаа өнөөхөөсөө нэг дартал аягалж хийж авч бууд унт гараад өнөөхөө буу ярьж өгөөдөө гэдэг шдээ. Ярьж өгөөд байхад өвчж байгааг нь гүцдэггүй. Бүжиглэж байгаа юм шиг. Гурав шутраал, гурав шутраал. Тэмцээн болно. Буудагч нарын, өвчгч нарын. Тийм. Тэгэл за буудагчууд ч яах вэ? Тэгэл ийм өглөө буугаа өөрөөд нэг ленттэй ийм урт юм байна. Нэг усан цэргүүд нэг сум ингээд зөрүүлчихдэг шүү дээ. Яг тэр шиг ингээд сумаа зөрүүлчихсэн. Тэгэл нэг амаар нэг хүн ороод гарсан байхад тэнд нэг ганц хоёр таргуул үлдэж байгаа юм байхгүй болчих. Тэгээ тэр өмнө зөндөл үлдэж байгаа шүү дээ. Нагаа мага. Тэгээ хурж ирэл байхад нь өвчлөө гэнгүүт ийм хулсан хутгаар өвчдөг байлаа шүү дээ. Би бүр гайхаад болдгийн байхтай гэдэг. Зүгээр нэг ийм юунд ингээл хэд ингээл тэгэл тэгэхэд чинь нэг таргыг мэдэхээ нэг 3 4 минутанд өвчдөг байсан. Тэгж Аймаар юм. Тэр өвгөн эмгэн хоёр бол нүгэлт. Өвгөн нь ярьж өгöd байгаа. Эмгэн зүгээр л ерөөсөө зүгээр дөрөв хурган дээр л зүгээр илчиж байгаа. Тэгэл өстой дорн байгаа. Тэр хоёр мундаг хоёр түрүүлж ийсэн. Яг ч айгүй юм болсон. Хийж 22 2 гэсэн юм хаанаас олсон? Нэрс яасан үг юм те? Би хүндүүн дургүй хүн чинь. Яг байгаа. Яг шүү. Өстөр хуучны гашуур үгсэн энэ дээр дайцсан гэсэн. Баруун болохоор эндээс сумаа аваад дэлгүүг хийхэд амархан байх нь шүү. Наач аюу байсан. Чи энэ нэр цаас шиг. Бүр хөнгөн байсан. Харин Дор муран элдэн ангаа чимэгнэ. Тий, чимэгнэ тий. Чи хүнд өгөхгүй ганцаараа идэнэ гэсэн. Ганцаараа идэж. Тэг ястаа идэж. Би ганцаараа идэнэ. Хүнд битгий өгөөрэй, бабуу хүнд битгий өгөөрэй гэж байн бай уцтаад байсан. Станцаар ирлээ. За нэг болоо. Цэнэггүй болчих 1% тавина. За нэг сэнгэлье. А машин маань 220 гаргадаг гэсэн. Залгаж үзье та тийм ээ. Машина асаад юм уу? За. Машина асаая да. Сэрэг орохгүй нэ угаасаа нас асч ил сэргэлэх байх л та. Энэ дардаг юм хаана байд юм бэ? Юу вэ? За. За, сэнгэлс. Фу. Яа хоолндоо. Нэг хэрэгтэй юм. Тэгээд сая буучихсан чинь боор байхгүй шүү дээ. За, гурван сумал тавь заяа. Окей. Мөгийн байж байгаа би дуран авчихад. Бид Байж. За, бэлэн үү? Бэлээ. За, буудлаа. Yeah. Нам нам. Я. Шинхэг. Е. Нам шаатгүй шүү дээ. Бууцаа халдлаа хүүрд. Аймаар буудах гар бай чи. Яг шасаа тий. Энэ нөгөө таг нь онгойлгох хэрэгтэй байхгүй. А, дахиад уучлаа та. За, тэгээд за дахиад би. Таг нь онгойлгох хэрэгтэй байхгүй. Энэ яг голоор моц юм. Энд буудаад таг нь гарт нь энэ орно юм. Энд миний утас битсэн. Үүшээ галаа. Энэ байна. За, өгшнийхээ гарны яг тоогоор. Устаан дорог бол нэлээд өссөн. Тэндээс ер нь дарга ховорцсон газрууд руу шилжүүлээд байгаа. Шилжүүлж байгаа юм байлээ. Тэр бол зөв л дөө. Энэ жоохон доогуур дулин буучихсан дарга болохоор ингэж боохгүй бол За, болсон. За. За, галаадлаа. Бөмбөө орхоо л гэдэг шүү дээ. Манай Монгол юм. Бөмбөө орхоо. Юу алтан тэмээ. Нутаг өөр байд юм уу? Гатан цөг цөг аргал юу гэж билээ? Айлын нохой хов хов. Юу билээ? Тэгэл нэстий тулна. Мөн гэртээ. Аа? Сонсож байна уу? Алтан тэмээ сөөг сөөг айлын нохой хов хов. Энэ ингээд үсийг ингээд халуун чулуун сайхан тэмээ чинь тэмээ үсийг зулгаачаар сөөг сөөг гэж тэмээ гэдэг үстэй. Боодогддог юм чи ингээд. Тэр алтан тэмээ байхгүй. Дотроосоо болох хэвээр гаднаас нь бол зүгээр өнгө үлгэн. Ингээд бүр юм арьсныхан завсар байгаа. Угаар нь одоо вакс хийж байгаа юм шиг авч ирэх гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр хүний ходоод гэдсэнд орж Зургийг авт байж. Нэг хоёр хийжээс юм уу наадах чи. Алтан тэмээ гэдэг. Тэгээд жижиг чулуутай. Аах. Хоёр түүхэрэнд. Аль? Түүхэрэнд би тийм хийж би төрийн их боодогч юм байна. Далавч. Харъяа, харъяа. За. Яг одоо энэ шиг тоглоо гэсэн юм тий. Аргу махан дээр. Энэ их гоё бас юу юм. Тоосороо орохгүй. Тэгээд нарийн нандин зүйлээ эндээ хийгээд явчих юм бол үнэхээр гайхалтай багаж энд бас нэг байна. За тэгээд энэ дотроо гэрэл мэрэлтэй их гоё зохион байгуулалттай тэрэг байна лээ бас. Тэгээд энэ бас одоо татлага энэ тэрээ бол энэ шинэ ингээд хийшдэг байна ингээд. Ер нь хэрэгтэй зүйлээ хийх сав юунууд бол хоёр талдаа ингээд нэлээн их зүйл багтах ийм багажнуудтай байдаг юм байна. За хүч тэгээд явж байгаа явдлын тэрийг та нар бүгдээрээ харсан байх. Үнэхээр гайхалтай гоё машин юм байна. Ингээ бүр цаашаа ингээд түлхэгдээд ингээ бүр цаашаа түлхэгдээд орж. Юугаа. Тэгээд дараа нь хаалтаа хаагаад эндээ зайд нь жижиг сажиг юмнуудаа хийхэд л. Наад бол сүүл Мөгийн минийхөө нэг галаа маань энэ тэгээд энэ дотроо аав нөгөө хэдэн сард хэдэн цагт галаа унтраасан гэсэн шилэн дотор бичээд орхичихсон. Ер нь тий гал явбал дараа нь эндээс гарсан юм уу өөр газараас гарсан юм уу гэдэг нь ойлгогдоно шүү дээ, тийм ээ. Тийм болохоор зэрэг бид бүрэн унтраачаад явсан гэдэг нь. За бараг боллоо дөө..